Өнөөдөр Улаанбаатар хот дахь Оросын соёл шинжлэх ухааны төвд Агваа эх орны дайны ялалтын 80 жилд зориулсан шуудангийн маркийн нээлт боллоо. Мөн анхны өдрийн дугтуйг тамгаллаа. Марк нь цэлмэг тэнгэрийг бэлгэдсэн цэнхэр дэвсгэр дээр төв хэсэгт нь эх орон дуудаж байна хөшөөг дүрсэлжээ. Түүнчлэн энх тайван ялалт цэргийн алдар хүнд бахархлын бэлэгдэл лаврын мөчөөр Георгийн тууз дүрсэлсэн байна. Энэхүү маркийг Баттүр зураач зурсан байна. Нээлтийн үйл ажиллагаанд Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд, Монгол улсын баталгаан магадлахын яам, Монгол шуудан компани төлөөлөл оролцлоо. Марк нь 36 харьцах 36 мм, дөрвөн маркийн блок нь 110-ыг харьцах нь 110 мм-ийн хэмжээтэй юм а. Яг марк гэдэг маань нэг талаасаа шуудангийн төлбөр төлөгдсөнийг одоо баталгаажуулсан тэмдэгт, а нөгөө талаасаа болохоор одоо түүхийн одоо үйл явдлыг тамгалаж үлдээдэг ийм баримтат үг байгаа даа. Тэгэхээр энэ дэлхийн одоо хоёрдугаар дайн, за Оросын ард түмэнд бол агуу эх орны дайн гэж одоо нэрлэгдэж ирсэн энэхүү одоо ялалтын одоо 80 жилийн ойд зориулж бол бид бүхэн зайлшгүй гарах ёстой гэж ингэж тооцож үзсэн. Тэгээд Оросын холбооны улсын элчин сайдын яамтай хамтраад ийм агуу эх орны дайн 80 жил гэдэг ийм одоо маркийг гаргаж байна. Энэ маань болохоор Монгол шуудангийн хувьд болохоор 101 жилийн түүхэнд бол 1179 дахь марк болж байна. Бид нар 4000 гаруй одоо маркийг өнгөрсөн хугацаанд гаргаж ирсний нэг нь болж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ 80 жилийн ой гэдэг бол өөрөө ийм одоо тэгш ой. За дээрэс нь мэдээч хэрэг Оросын холбооны улс Монгол улс бол мөнхийн хөршүүд хамгийн ойр одоо байж ирсэн. Тэгэхээр энийг бол бид нар энэ жил энэ ой дээр бол зайлшгүй гаргах ёстой юм байна гэж бодож гаргаж байгаа. Это не первая инициатива монгольских. Юуны өмнө агуу эх орны дайны ялалтын 80 жилийн ойд зориулсан шуудангийн сэдвэжсэн марк гаргасан Монгол шуудан компанид талархал илэрхийлье. Энэ нь эх орны дайны ялалтын 80 жилийн ойд зориулсан тул энэхүү маркийг нээж танилцуулах эхний өдрийн дугтуйг тамгалах ёслолд оролцож байгаадаа миний бие баяртай байна. Все атрибуты. Агуй эх орны дайнд ялсны 80 жил сэдэвт шуудангийн шинэ марк анхны өдрийн дугтуйны худалдаа маркийн газар төв шуудангийн үйлчилгээний А зал шуудангийн үйлчилгээний 21 36 38 46 51 дугаар салбараар худалдаж эхэллээ.